За, хэдүүлээ тоглолтондоо бол ороод ирсэн байна. За, шууд Беретас аваад явчихъя да. За, flash болж чи. Flash дээр шууд гүйгээд. Жагд нөгөө хүн чинь 500 HP тэгээд байгаа ш. За, нэг оносон. Үу, тарих оноогүй юу? За, энэ нар хоёр тэрэгцэн да, 3 3 тэрэг. Яа. Гэхдээ 500 HP-тэй хүн гэхэд бас арай хурдан өгч гэнэ үү? За, одоо шууд Deagle one tap, за one ер нь нэг 5 удаа one tap-лцоход бол өгч байхаа 4 ч юм уу сугарчжээ гинэ. За, манайхаа та нар YouTube-ээс Zero Mongolia үлээ Zero Gaming Mongolia гээд YouTube-ээс хайгаад sub дараарай. 700 sub-тай хүн байгаа шүү. 700, 800, яа, 130, 100, 100 HP-ээс 100 HP-ээс бол хангалттай алчихал байсан юм. За, AK Flash nade. За, би бараг collab хийх нь эсвэл бол доор нь нэрийг нь үлдээгээ тавьч, комментэнд нэрийг нь үлдээгээ тавьчих, guys. За, шууд зүгээр flash үсрэнгээ хаячих. Гараад ирээч. Өөдөөс flash идэж гин. Яа, бити ал ёо бүр no scope байдаг ш. 281 хасах 281 гинэ. Бүр хоёр хүн алаад нэг хүн улайлгасан дээр тэнцв. За, тэгвэл shotgun. Shotgun аваа явчих. Шо flash-таад одоо орондоо. Дээгүүр шиддэг flash идээд. Үү, үхээч үү. Йоо. Бүр үхэдгүй шүү. За. AWP. AWP-г авсан. Ер нь одоо нэг тархитахад ер нь 400 хасах 450 өгдөг заяо. Тэгээд 50-аар нь Tec-9-аар бодч. Тарих эхэлж онох нь үгүй юу? Доор байна. Йоо, шүршээд байдаг. Үу. Йоо, no scope-д уул нь хөлийн носон доо. Шууд flash идэ бомб тавьчих. За, тэнд яа, энэ газар ихтэй мэддэггүй юм шиг байна. Ямар ч тархитаж алсан. Гэтэ би дөнгөсөө нэг би нэг хөл оносон эсвэл хоёр хөл оносон уу? За, одоо Tec-9 аваад үзье. За, тэгээд манайхаа юу та нар комментэнд одоо ямар ийм нэг челленж гэх юм уу те. За, тиймэрхүү бичлэг үзмээр байна. Тэрийг бичээрэй. Бас дээрэс нь миний био дээр одоо миний Facebook-ийн page байгаа шүү. За. Яа. Гэтэ smoke, smoke би дүнсээ smoke л орж өгсөн мэт бүүм үү? Дахиад AWP авъя. AWM уул нь AWM. Гэтэ P гэж дуудаа сурчжээ яагаад ч юм. За, нэг хэний ч мэдэхгүй smoke хийсэн. Хэн ч мэдэхгүй. Доогуур ороод ирсэн яа тархин яа нэг жоохон зөрчлөө. Flash идэд гүнэ. Харагдсан та шууд дутах шүү гэсэн чи. Вэ тарих оноогүй юу? Йоо ёо. Хасах 397 гэж ёо. Дахиад хасах 103 байсан бол дөнгөж ихтэй тархийн онцон байсан бол тэгээ хутганы kill байсан шүү. Хутгалчих байсан шүү дээ ёо. За, AK. Акер авч 4 3 харьцаатай байна. За, энэ тэгээ defuse match байгаа. За ёо. Намайг бол scam юу smoke-члоо, what scam гэж. Муухай flash энэ да. За, шууд үсэрсэн үсэрсэн. Хаагур энэ. А, ороод ирчихэл дээ. Хүүе! What? Яа, намайг ихтэй онсонгүй. За, энэ раундыг авна да. Энэ раундыг авна да. Йоо, дахиад no scope. Йоо, 13 HP-тэй үлдээш. Йоо, за арай ой. 13 HP-тэй үлдээш. Би дахиад нэг нейдээрээ онцсон байсан болвол тэгэл алчих л байсан юм байна л та. Нэг нейд аваал. Тэр shotgun-оор нэлээн явд юм билээ. Shotgun-оор алах гэж үзье. Энүүгээр их орж ирд юм л. Бараг алчих хаа. За, ирж байгаа шиг байна да. Ороод ирсэн. За, эхэлж улаан харсангүй. Shotgun. No scope бити. Ёо, хас 208 what? Shotgun ч аймар өгдөг үстэй. За, тэгээ өнөөдрийн бичлэгээр Upgrader Ceg Pro хамтарч гин. За, тэгээд хэдүүлээ одоо нэг upgrade хийж үзье. За, одоо харж байгаа 4154. За, тэгээ 8000 хүртэл 53 102% chance-тэй. За, дарсаа. Үн бараг орцсон уу? Орчод. Йоо, за шууд 4000-аас 8000 хүртэл хутгаа бол сайжруулчлаа. Бүр 2x-ээр сайжруулчлаа. За, одоо тэгвэл хэдүүлээ хоёр удаага үзье тий. За, 2100-аас 3000, за 61% chance. За, энэ орог орчих хаа. Үу ёо, за орсон орсон. За. За, тэгээ манайхаа одоо энэ харж байгаа Nakisovso гэдэг промо кодоор орох юм бол 5% депозит авах байгаа. За, тэгээ Upgrader зэг про-гоор үйлчлүүлээрэй. За, саний үеийг унссан баг. За, одоо CT-гээсээ 6 раунд, хамгийн ихэн 6 раунд хүрсэн нь ялна. За, одоо зүгээр юу USP-г аваад. Гэтэ ер нь би хэрвээ 500 HP дээрс бол шууд хутгаар бол дайрах байсан. 500 HP тийм чи дайрч тоглох хаа. Тэр нэг бокс гэх юм уу, тэрэнд орог одоо орцсон доо. Ороогүй юу? Ороогүй л гэсэн юм л д. Йоо, дийлтэй зүгээр би нөгөө талаа нь харах юм болов уу гэж бодсон чи хардггүй шүү. Гүрийцэн, гүрийц. За, одоо тийм нэмэр шатк авч. Энэ диглийг one tap ч 500 HP хүрэхгүй л хэл та. Нэг 3 удаа аймар ойрхоноос one tap-лж ижил явах байх. Тэгэхээр саний газраас гарч ирэх үү? За, харсан да. Нэг бол онсон, нэг тарих өгсөн үгүй, бараг тарих өгсөн баха. За, 1 2 3 орсон. Үу ёо. Дөнгөсөө намайг би дөнгөсөө эргэлцсэн болохоор харс юу оноход хэцүү л байсан байх л та юм чи. За, 1 1. CT-ээс арай өөр хаа байх. За, long бол smoke чи. Шууд дайраад орч юм уу? За, дайрж ороод хэрэггүй баха. Йо, flash. Миний flash орчих уу? Орчих хаа. Орс орс. Шүгүүд орох уу? Зин зүүн талд байна да. Байна юу гүйгээд орчдөг ш. Ямар муухай timing вэ? Аа, хараагүй хаа. Үу. Йо, what the fuck? Йоо, ёо, хасах 300. Би ихтэй what? Би тийм олон би оносон юм уу? Би баахан тархи оносон гэж бодоод шээ. Би энэ тархи онох гээд л үзээд байгаа л даа. За, Акимба юус яавал тийгэлтэй бүх хогнуудаа гүйчтэй юм уу? Тэгээ өөр боломж барыг алга даа. За, жоохон гिचж байгаа тэгээд жоохон хүлээч юм уу? За, гарсан. Йоо, зү ёо, дахиад нэг жоохон хүлээж аваад хүлээж идэг гэж үү? За, наа флаш туулсан гэж бодсон. Хасах 117. Би тийм бага оносон юм хта. Deagle MP7 flash. 3-1 яа, стикс ихтэй бүр худлаа юм шиг юм. Нэр террор ч өөрөө дайрж ордог болохоор 500 HP дээр чи би барахгүй шүү дээ нэр яваад. Тэрийг анх бодоогүй юм шүү дээ. Хаус эдэр байхгүй юу? За, авчиж. Оо, хасах 332. Гэхдээ аймар апаар буудсан юм байна. Бүр нилээ аймар. За, энэ гурван shotgun-аас аль нь хамаагүй дэмжтэй? Үү, Спас, энэ Спас ч аймар дэмжтэй юм шүү дээ. Фабэм гэдэг лүү тэр чин 20 дэмж өгдөг. Харин Спас ч 25. За, орж ирж байгаа энийг флаш цайр. Ард талд байх үдээ. Байх арай ийм хурдан орж ирээгүй хаа. Үү, бомбо тавьсан байна. За, болооч яа. Яаж зөрчөө? Яг хаагуур нь зөрчөө. За, сүүлийн раунд, за ядаж 5-2-оор дуус. Ядаж 6-2-оор дуусч. Нэгээр биш хоёроор нь дуусч. M4 а бүдүү эм аваад тэгээ шууд флаш гүйчт юм уу? За, флаш шидсэн. Цайрсан. Цайрсан уу? Үу. Йоо, за энэ хасах нэг 400 болсон яа за. Ямар ч тархитаж тэгэхээр чи нэг 100 HP бол байсан гэсэн үг. За, одоо аптай болсон. Яг ер нь ап аваад апын раунд хэрэггүй байж юу? Одоо хожигдох гэж. Апын аваад ер нь хэрэггүй байжээ. За. Сэн нөгөө нэг газраас гарч ирэх үү? Йоо, ороод ирсэн. Ёо, no scope хасах 21 ш. За, дуус. За, тэгээ бичлэг нүрээ дууслаа guys. За, тэгээ лайк болон sub аа дараад дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр bye guys. Promise that you'll catch me.